одоо нөхцөл байдалд нөлөөлдөг. Өөрөөр хэлэх юм бол ялангуяа хувийн хөгжлийн одоо эрх жилийн бас бизнесийн төлөвлөгөөг энэ улсын одоо хөгжлийн төлөвлөгөөг бас харж ямар үйл ажиллагааг төр хийх, ямарыг нь одоо дэмжлэгүүд орж ирэх чиг гэдэг юм уу? Ийм зүйлүүд бас яригдж байгаа ийм чухал төлөвлөгөө байгаа. За мөн одоо засгийн газрын үйл ажиллагааны одоо 28 хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх энэ гараанаасаа гарж ийнү гэдэг зүйлийг ч гэсэн энэ төлөвлөгөөг хэрхэн яаж баталгаажуулах бол хамаарах байх гэж одоо би бас хувьда бодож байгаа. Тэгэхээр ерөөсө дөрвөн зүйлийг би асууя гэж бодож байгаа. За эх жил бас сая хаврын жуулганаар баталсан хот тосхны эрх зүйн байдлын хуулийн хэрэгжиж эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол 25 оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс 32 жилийн дараа батлагдсан хот тосхны эрх зүйн байдлын хууль энэ аймгийн төвүүд үндсэндээ одоо цаашдаа хот болж хөгжих суурин газруудыг бид нэр хот нийтийн аж ахуйг нь хөгжүүлэх асуудал байгаа. Өнөөдөр илүү их одоо тэр хэсгээ хаяад хот төлөвлөгч жишээ нь аймгийн төвийн сумууд дээр ажиллах байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлийн одоо бэлтгэл ажлын үрээнд ямар зүйлүүд тусгагдсан бэ? Маш том хэмжээний суурь реформ одоо хэрэгжих гараан дээр ирчээд байдаг. Би ерөөсөө энэ хөгжлийн төлөвлөгөөнөөс хот тосхны эрх зүйн байдлын хуулийг хэрэгжүүлэх асуудлыг ерөөсөө олж харсангүй. Тэгэхээр энэ дээр засгийн газар ямар байр суурьтай байгаа юм бэ? Хууль бол батлагдсан байгаа. За дээрэс нь энэ ипотекийн зээлийн асуудал байна. Нилээн бас одоо засгийн газрын тэргүүн бас өмнө нь өгжсэн мэдээллүүдээр бол нилээн одоо юу гэдэг нь энэ чиглэлийн бодлогыг ахиу тавина. Эргээд энэ иргэдийн аятай тухтай амьдрах, за эргээд энэ инженерийн байгууламжтай энэ эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах чиглэлд нь бас нэлээд дэмжиж ажиллана. Ялангуяа анхдагч орон сууцаа авж байгаа залуучуудыг дэмжих, за амьны болон ногоон орон сууцны төслүүдийг ипотекийн зээлд илүү их төлхөө хамруулах, за ялангуяа энд одоо юу гэдэг төв магистраль шугамаас магадгүй амьны орон сууцны хотгон руу орж байгаа тэр сугам шүлжээн дээр хүртэл ипотекийн зээл олгох асуудал яригдж байгаа тийм зүйл байна уу? Магадгүй өөр өөр их эрчим хүчний асуудлыг шийдэхийн тархмал одоо эрчим хүчний их үсрээ шийдэх асуудал төр ипотекийн зээлд хамруулж юм бодлого энэ төр ярьж байгаа зүйл байгаа юу? Энэ дээр бас нэг тодорхой өгөөч. Зөвхөн нийтийн зөрүүлттэй орон сууц гэхээсээ илүүтэйэр бас амьны болон ногоон орон сууцны төслүүд төр ипотекийн зээлийг ер нь хэрхэн яаж хамруулах одоо байдалтай байгаа вэ? Бодлогын хувьд юу гэж орж байгаа гэдэг зүйлийг бас нэг хэлж өгөөч. За ер нь нэг зүйлүүд байна. Энэ аж ахуй нэгж байгууллагын төлөөлөлтөд уулзахаар ажил хүчний хомстол дутагдлт их орлоо. Зунжингаа бид нэр 100 жил тэмдэглээд одоо би аль багштайхаа аль аль аймаг сумын гаралтайг тодруулаад баг одоо сумын 100 жилүүдэд нь тохируулж иж бас энэ одоо хөдөлмөрийн хуваарлт энэ төрөй хийж байна. За ингээд зүгэлдээ намартаа бүгд самранд гараа явчиж байна. Ер нь ажиллах хүч одоо маш хүнд байна л гэж байна. Тэгэхээр ер нь зүгээр энэ ажил хүчний квот гэдэг зүйлээр бид нар юм бас жижиг аж ахуй нэгж дунд зэргийн гэдэг юм уу дундаас доош аж ахуй нэгж байгууллагуудаа боомлдог юм зүйл байна. Шинээр тоног төхөөрөмж суурилуулад тэр жилдээ ядаж ганц хүн ч гэсэн инженерийг оруулж ирээд тэр үйлдвэрийг зөвшөөрөлт хүртэл ажил хүч оруулж ирэх боломжгүй шүү дээ. Улирлын чанартай үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага тэр шинэ энэ боломж байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүдийг жоохон уяатан болгох асуудал бол одоо анхаарч ийм зүйлүүд байгаа юу? Ер нь бусад оронд бол улирлын чанартай болон за ер нь тодорхой шин тоног төхөөрөмж суурилуулах чиг гэдэг юм уу шинээр нау хав инновац тухайн ус орондоо авчирж байгаа байгуулгын тэр энийг дагаж орж ирж байгаа ажил хүчийг жишээ нь квотгоор оруулж ирдэг зүйлүүд байх юм. Тэгэхээр бид ид болохоор ингээд хатуу ингээд хуульчилчаад ерөөхөөс тэгэл нэг том аж ахуй нэгж байгууллагууд л одоо энэ квотыг эдэлдэг. Тэгээ ажлын байрны төлбөрөөс засгийн газрын шийдвэр чөлөөлдүүлдэг жижигүүд нь энэ одоо боломжийг ерөөсө хүртэхгүй байх юм аа. Энэ жиглийн бодлого өөрчлөлт юу байгаа юм бэ гэдэг зүйл байна. За хамгийн сүүлийн дөрөвдүгээр асуулт шүүх эрх мэдлийн байгууллага За энэ камглан сайд эхлээд хариулт өгье. Тэгээд нэмээд эрчим хүчний асуудал яригдлаа. Ипотекийн зээлийн асуудлууд яригдлаа. Холбогдох хүмүүс хариулт тавилтаарай. За сайн зөрг гүшүүн ипотекийн зээлийн үрт хэмжээ асуудал, за ажил хүчний томсдол үүсэнтэй хоёр асуудал одоо асууж байна. За ипотекийн зээлийн тогтолцоог ер нь Монгол улс өөрөө ингээд үндсний нэг юм тогтолцоотой болж чадаагүй бид нар явсан юм байна. Ер нь бол орон сууцны зээлийн тогтолцоог ингээд Монгол банкнд хариуцуулаад Монгол банкны ипотекийн зээлийн одоо нэг юм хязгаарлагдмал нэг их үүсвэр тавиад тэгээд тэрийгэ бид нар одоо энэ 3%, 6%, 8% гэсэн нэг ийм зээлийн тогтолцоотой өнөөдөр хүртэл явж ирсэн. Тэгээд бид нар энэ Монгол улс цаашдаа ер нь энэ орон сууцны зээлийн тогтолцоо үндэсний тогтолцоогоо бид нар одоо урт болон дунд хугацаанд бий болох юм зайлшгүй шаардлага өнөөдөр үүссэн юм байна лээ.
зөвхөн энэ бол одоо ганцхан Монгол банкны одоо асуудал биш. Тэгэхээр саяын одоо байгуулагдсан хуримтлалын сан бид нар хуримтлалын сантай болсон. За ингээд энэ жил хуримтлалын сангийн их үсвэр дээр бол 490 тэрбум. За ирэх жил бол 524 тэрбум төгрөгийн их үсвэрүүд орж ирнэ. За тэгэхээр Монгол улсын энэ ипотекийн зах зээлийн энэ хүртээмжүүдийг хамгийн гол нь энэ орлогод нийцсэн орон сууц судалдаж авах гэж байгаа энэ иргэдийн ипотекийн хүрэлцээг нэмэхийн тулд бид нар энэ олон их үсвэрт ийм тогтолцоог бий болгох. Цаашдаа энэ хоёр дахь зах зээлийг бий болгож яаж энэ ипотекийн үндэсний тогтолцоо бий болгох юм байна гэж харж байгаа. Тэгээд ерөнхий сайдаар ахлуулсан орон сууцны үндэсний ипотекийн одоо хороо байгуулагдсан. За ингээд энэ хорооны гол зорилго бол энэ ипотекийн Монгол улсад байгаа өнөөдөр энэ ипотекийн зээлийн хүртээмж шаашаа үндэсний тогтолцоог бид нар урт хугацаанд ямархуу тогтолцоог авч явах вэ гэдэг ийм бодлогын одоо шийдлүүдийг гарах одоо хороо ажиллаж байгаа. Ирэх жил бид нар үндсэндээ ипотекийн зээлийн одоо хүрэлцээг нэмэхийн тулд одоо 1.3 их найдын шинэ их үсвэрүүд одоо гаргаж ирж байгаа. Энэ бол хуримтлалын сангийн их үсвэрээс 524 тэрбум, 520 орчим тэрбум төгрөг. Тэгэхээр арилжааны банкудаас 300, гихмичлэнгээр ингээд Монгол банкнаас 500 гээд ингээд үндсэндээ 1.1-ээс 1.2 их найдын одоо их үсвэрүүдийг бид бий болгоно. За хамгийн гол асуудал бол яг нөгөө орлогод нийцсэн орон сууцуд байна уу? Яг энэ нөгөө ипотекийн зээлийг одоо яг нөгөө орлого багтаа иргэд анхудаа орон сууц авж байгаа иргэдүүд дээр одоо бид нар яаж энэ зорилттой бүлгүүдлүү хүрэх вэ гэдэг асуудал бол нэлээд том сорилт юм бэл. Эрэлт нийлүүлэлт талаасаач гэсэн. Одоо жишээ нь амьны орон сууцанд бид нар энэ ипотекийн зээлүүдийг өгөх боломжуудыг бид нар нээсэн. Харамсалтай нь одоо өнөөдөр хүртэл энэ одоо амьны орон сууцуудын стандарт баталгаажуулт гэрчлэгчүүдийн асуудлуудыг нэгмөр болгож чадаагүй учраас энэ хүмүүст боломж одоо нэгдэж байгаа энэ боломжуудыг ийг одоо хүмүүс үрдэж чадахгүй байх ийм нөхцөл байдлууд үүсэж байна. Тэгэхээр одоо ойрын хугацаанд бол Монгол Улсын засгийн газраас холбогдох одоо энэ бодлогын шийдлүүдийг гаргаж иргэн бүрт тэрчсэн анхудаа гэр бүл болж байгаа анхудаа орон сууц авах гэж байгаа олон хүүхдэдтэй байгаа амьны гэр хорооллолтой амьны орон сууцуудаа одоо сайжруулах гэр хорооллолоос орон сууц руу шилжих Улаанбаатар хотоос за нэмж хариулъя Камглан сайд Улаанбаатар хотоос одоо орон нутг руу шилжих одоо энэ хүмүүсийн зорилт бүлгүүд рүү чиглэсэн төрийн албаа хэрэгслэл рүү чиглэсэн ийм ипотекийн одоо бодлого ипотекийн зээлийн хүртээмжүүдийг хийнэ. Сайн зэрэг шинэ. За хоёр дахь асуудал бол энэ ажиллах хүчинтэй холбоотой асуудал байгаа. За энэ бол үнэхээр одоо манай Монголын хүнд бидний одоо бас том толгойн өвчин одоо болсон байна. Яг хөдөлмөрийн зах зээл дээр бол маш тийм сонин одоо парадокс гэж хэлэхээр ийм парадокс үүссэн байж байгаа. Нэг талаа бид нар ажилгүйдэлтэй, нөгөө талаа одоо ажиллах хүчний хомсдолтой болцсон байж байгаа. За тэгэхээр ямар ч байсан засгийн газраас хавар гарсан энэ нөгөө ажиллах хүчний 16 салбарт эдийн засгийн 16 салбарт бол одоо бид нар квотгүй болгоцсон. Энэ нөгөө ажиллах хүчний төлдөг энэ төлбөрийн 50% хөнгөлтийг бий болгоцсон байгаа. Тэгээд харамсалтай нь энэ бол одоо тэр болгон энэ мэдээллүүд энэ аж ахуй нэгжүүд тэрсма жижиг дунд аж ахуй нэгжүүд түрээгүй учраас одоо энэ асуудлуудыг бид нар хэрэгжүүлэх чиглэлөөр одоо нэлээд анхаарлаа. Ер нь эрхчлээс бид нар энэ хөдөлмөр эрхлэлтийн асуудал дээр Тэгээ нэмж хот тасгийн эрх зүйн байдлын тухай хуулиар за Эрдэнэ бүрэн сайд хариулъя. За сайн зэрэг гүшүүний асуултанд хариулъя. За хот тасгийн эрх зүйн байдлын тухай хууль 26 оны 1 сарын 1-ээс сэргэж эхлэх гэж байгаатай холбоотой хэрэгжилтийг хангах бэлтгэл ажлыг хангах чиглэлээр бол ажил хийх байгууллагад ажиллаж байна. 10 сарын 16-нд үндэсний орой оролтод төлгөөг нь батлах гэж байгаа. Тэгээ нэг орон нутгийн сонгуулийн дараа бол бүх шинээр сонгогдсон аймгийн дарга нарыг цуглуулад хорлол уулзалт хийх гэж байгаа. Тэгээд энэ ажлыг бас ажилд бас оролцъё алдарч ахлан гүшүүн санал өгсөн байгаа. Сайн зэрэг гүшүүнийг бас цаанд оролцоод явуул сайн байна гэж ингэж хэлмээр байна. За энэ ажил бол ингээд төлгөөгөө гаргаад явнаа. Тийм учраас энэ юун дээр бол бичигдсэн зүйл алга. Мэдээж нэлээх олон ажлууд байгаа. Ажлын явц бол иймэрхүү байдлаар явж байгаа гэдгийг хэлж байна.